Энэ дугаарыг үзснээр та барилгын салбар, блокны үйлдвэрлэл, блок гэж юу юм? За цаашлаад хэрвээ та амны орон сууц барих гэж байгаа эсвэл барилгын салбарт үйл ажиллагаа явуулдаг бол маш анхаарлаа хандуулаарай. Өнөөдрийн зочин Тэргүйлч компани захирал Удаан Жаргал. Сайн байна уу? Сайн байна уу. За энэ хүү контентийг үзэж байгаа хүмүүстэй өнөөдрийн мэндийг хүргэе. Тэргүйлч компани захирал Удаан Жаргал байна. За тэгэхээр контент маань одоо мэдлэгээ түгээе, мэдж авъя гэсэн оройтой байгаа. Тэгэхээр өөрийнхөө энэ салбарт ажилласан одоо туршлага хийгээд одоо мэддэг чаддаг үдсэн харсан зүйлсээ одоо үзэгчдэд сайхан хайр гамгүй хайр наргүй хуваалцаарай гэж хүсэж байна. За тэгэхээр Удаан Жаргал ажлынхаа түүхийг яриач тий хаана хаана ажиллаж байсан энэ салбарт хичнээн жил ажилласан байна. За одоо барилгын салбарт гэх юм бол ерөнхийдөө багасаа 10 жилдээс эхэлсэн. 6 дугаар ангиас ахвалал анх нь блокны үйлдвэрт. Машины блок гэдэгч тий. Тийм блокыг хатагаа зүг хийж ажиллаж байсан. Тэгвэл тэнцээс нэг нь юу нэ 100-д 19 блок үйлдвэр гэдэг гисэн. Тэнцээний үйлдвэрчээд битэр 6 дугаар ингээд хатсан. Тэгэл 10-д манай гэрч 17-д байдаг. Тийшээ гүдэг болж гэрлээ. Хашгач одоо хэдэн километр юм бэ тий. 7-8 км байгаад. Тэгээд очиад очиход бодоолох шал нат. Ингээд очиход ус хөсөж. Бай. Тэгэжлэхэд мөрлдөг байлаа. Тэгээд тэрнээс хойш хичээл сургалаа төгсөөд барилгын коллеж руу орохоор шийдээд барилгын коллежид сантехник агнорын мэрэгчлэр төгсөөд. Өө за. Тэгээд автага зүг барилгын одоо өөр анга Баян онгоор ер нь орон нутгаар хөрж захиалгын хаалт эрчим хүчний хэмэлттэй захиалгын хаалтанд тавьж өгдөг гэсэн. Одоо Яндан эхнээс нь байх байхгүй гэсэн зөвлөгөөтэй явж байна шүү дээ бүр багасаа. Тэгж явдаг байлаа. Тэгээс үлд 2010 онд одоо блокны үйлдвэрийг үүсгэн байгуулад хамгийн тэргүүлчгийн компани үүсгэн байгуулад. Тэгээ бид тэнд гэр бүлээр нэг юм үйлдвэрж явуулдаг байсан юм аа. Ер нь олон айлыг одоо барилга орон сууцтай болгохот нь тусны болсон биз. Тусдэмтэй болохоос гадна одоо эдийн засгт хэмэлттэй гэдгийг анханасаа сөрнөөс ингээд яваад шүү дээ хөөгөтэй. Эхлээд зэрчмэж юм лээ захиалгын хаалт хийлүүлж нутаг болох. Одоо тэнд захиалгын хаалтын дээр зардал их гараад байгаа гэсэн үг байна. Тэгэхээр одоо юмтай зардал гараад байгаа гэхэд байшин гээд гадны хан. Ханы нэмгэн гэсвэл зориултын бос юмар хийн. Тэгээ зайвсртай болдог. Тийм болохоор маш их дулаан хаалт тэр үүрээ. Тэгээ захиалгын төлбөр өндөр гэдэг юм болохоос юм тест. Яа ч яггүй нэг галаад төлгөө зарахгүй болдог гэсэн. Тэгэхээр бид хэд одоо энэ чинь герман технологи авах юм болоо позитрал блок мөн. Тэгээ герман технологиг Монголд дутгшуулаад тэгээ блокийг ингэ үйлдвэрлээд тэгээ захиалгын хаалтаа тавьнгүүд нөөник гараадсан зардал чинь 50% өсч байгаа. Бидрийг баг хангалттай ч юм бол барилга барихад бол тоосгоор л барьдаг гэсэн шүү дээ. Яг энэ блок гэдэг зүйл чи одоо хэзээс эхэлж гарч ирсэн тоосхоноос давуу тал нь юу вэ? За блок гэдэг чинь дотроос олон төрөл бол авчиж байгаа. Тэр дундаа яг манай хийж байгаа бол позитрал бетон блок гэхгүй байхгүй. Позитрал бетон блок, шухам блок, пиано блок, газа блок, бензин блок гэдэг байна л да. Бид тэр дундаас ганцхан манайх позитрал юм хийж байгаа. За. Позитрал блок нь одоо үүсэл үүсэл германаас үүсэлтэй. Одоо 1980 оноос үүсэлтэй байхгүй. Эртний гэсэн үг. Тэгээд позитрал блок тооч хоёрын зөрүүг одоо жишээлбэл одоо энэ позитрал блокгоор өрсөн хан. За. Балбаа шиг байна тэ. Тооч ханаар өрсөн хан дэвтэр шиг юм зузаан байна тэ. Тэ. Тэгэхээр энэ нь дулаан хадгалалттай шүү дээ. Энэ яг тэнцэн гэсэн үг. Дулаан алдалт. Дулаан алдалт нь. Тийм алдалт хадгалалт. Одоо тийм. Позитрал блокор 24 хана өрлөөхөд тооч хаан блокор 1.2 зузаантай тийм хана өржиж позитрал блок нь тийм дулаан хадгалах чадвар юм хангана гэсэн үг байна. Тийм ээ тийм баруун 7-8 дахин. Тийм 7-8 дахин чадамжтай. Тэгээд их юу нэ одоо эдийн засгийн зардлын хувьд тийм баруун 7-8 дахин бууруулж байгаа гэсэн үг. Орон зайны хувьд ч гэсэн багасаа явж байгаа гэсэн үг шүү дээ тийм. Яг миний яг хэлэхэд байгаа гол юм бол одоо манай блок позитрал блок яагаад сонгож хэрэглэх вэ гэвэл одоо барилгууд ингээд шамбаралцсан баригдаж байна тийм. Тийм. За нэг барилга барилаа гэхэд газрын шинжилгээний ингээд хаагдсан гар чинь. Дахиад нэг аж ойрхон барилга барина. Ингээд хүнд нүд материалаар яваад даралт өгсөн. Тийм. Гинэтийн газар ингээд суулт өгөх гэдэг. Тийм. Тэгэхээр энэ дээр одоо яг сүүлэд зөвлөх гэдэг зүйл юм чинь болохоор энэ позитрал болохгүй хөнгөн материалаар барилгыг одоо ингээд бариул. Газрын өрсөнд тачаал баруу даралт баруу суулт өгөх болно гэсэн. Одоо полистирол блок гэхлээр одоо миний мэдхи Монголд бол лего блок, иг блок ч гэдэг юм уу те. Ингээ байж л та блокны үйлдвэр нилээд байгаа байна. Полистирол блок ч ялгаа нь юу гэдэг нь дундаа ингээд нөгөө дулаалгын хөөс мөссөн тийм юм байд юм уу? Яг полистирол бетон гултмаа гэж үтээм аа. По. Гултмаа гэж үтээм. Сүртэй нэртэй юм биш та. Аа тэнгуүтэ полистирол гэж ер нь төл хөөс нэрлэх гэсэн үг л те. Аа. Тэр маань хөөс нэрийг
За барилгын хаягдал бас нэг байгаль дээлтэй гэдэг талаас барилгууд ороод ингээ хаягдж байгаа хөөснөс бол энэ одоо нэг хүнс ногооны одоо ингээ хадгалсан хөөснүүд үүдэг шүү дээ. Тэд нэр ингээ бутлаа дахин боловсруулаад. Тэгээ ЦМ болон тусгай бодисоотой ингээ нийлүүлж хожоод тэгээд яг юуныхан дагуу стандартынхан дагуу болог үйлдвэрлэх голмаа хийж юм гэсэн үг. Зөв. Ямар нэгэн лего гэдэг чинь ялгаа нь болохоор ингээ ховлтой болч орол лего энд дээ орчдөг тийм. А бостро манай бол голмаа гэдэг юм зургийг дүүрлж хэлбэртэй. Голмаа амжилттай болохоор юурэл ялгаатай. Тэрнээс лего болог манай бостро болог хоёр технологи үйл яг адилхан юм байна тийм. А нөгөө нэг хөөсн зам энэ төрөл байхгүй тэр чигрээл хөөсч яваад шүү дээ тийм. Тэгвэл бид хөөсч өөрөөс одоо 0.5 юм дулаа ялгаруулдаг гэхгүй юу? Бүр. За тэнгууд энэ зэмдтэй ингээд холдоод босдол бүзэд холдоод ирэхээр яг гараас дулаа явуулах гараас багасчих гэсэндээ тодорхой хэмжээний дулаа ялгаруулдаг. За энэ бодит жишээ гэх юм бол одоо ингээд тоосон хаан энэ байла. Болог, бострол болог хаан ингээд байла шүү дээ. Тэгээд хойлон дээр нь гараад явхад энэ ч бол ингээд үүс өсгөлцөв бодо хайрна. Хүрхээ харах бол. Энд дээр ингээд байхад л дараалал байгаа. Бострол болог нь ингээд тийм. Аа хажууд нь зүгээр цэц цол хөөс яг хөөсөнд таарах бол баг бүлэсгэж шүү. За зөв. Энэ л яг хэв юм. Хөөсөлд ингээд даар бол. Ийм ялгаа. Одоо энэ дахиад нэг юм асуумаар байна л да. Би жишээ нь хуваарай одоо өөртөө юу амны орон сууц барих гэж байгаа байхгүй. Тэгэхээр надад ийм сонголтууд байна. Миний мэдхээр Канад технологи гэж байна. За блок технологи гэж байна. За тэгээд дүнзэн технологи байна. Би өвөл ингээд идрийн үсгийн үүднээс тэр амны орон сууцандаа бас баймаар байгаа байхгүй. Тэгэхээр таны зүгээс аль нь илүү хямд боломжийн дулаан алдалт багтаа гэж зөвлөх үү? За яг гоо үнсэнчийн хувьд бол мэдээж манай полистирол блок бол хамгийн хямд тус. За. За тэгээд насжилттай хөвч гэсэн тийм юм л лөө. Олон жил. Олон жил. Мод бол яг гоо явцын тун. Гажин. Гажин ингээд нөлөө олно. А полистирол блок бол тийм байхгүй. Суураа зүг ийдсэн, өрөлгөө зүг өрцсөн бол. Мэдээж тийм асуудалгүй. Давхар дулаалгын шаардлагагүй. 24 хоног биш тээ. 24 анаар өрөхөд тоосгоны метр арын зузаан дээр нэгч тулаад. Тэгэд полистирол блокер өрөөл дээр нь шавталтаа л хийх нь шүү, тэ. Тийм байна. Одоо нэг гадна дулаалгыг хийх гэдэг зардал байна шүү, тэ. Яг хөөсөн басаад басаад хийх гэдэг нь шүү, өөрөлдөл. Тэрнийхөө оронд тэр зардлынхаа мөнгөөр сайхан засал гадна басаадандаа нөхчүүл тэрээс манаас дээр өврийнхээ материалнаас зарцуулсан гэсэн. Альгой зүйлд чи ер нь эрэг талч бий, сөрөг талч бий гэдэг. Блокны сөрөг тал юу вэ? За сөрөг тал хэм бол юу вэ? Яг сэрэг дөмтрал. Ер нь бол модыг бодвол сайхан сэрэг. Тэгвэл одоо шохон болог, пиано болог гэдгийг бодвол яг энэ бол адилхан. Тэгэхээр хан дим тогтоолт тал дээр жоох юм уу? Тэрийг шийддэг одоо аргууд байна л да. Одоо нэг тэлэгчтэй шүрүп байла одоо энэ одоо ингэ энэ одоо ингэ за энэ хан байла. Тийм. Энэ одоо ингэ тэлэгч байла тий. Тийм. Тэгэхээр энэ тэлэгчийг хийхдээ нарийн нөхөр одоо нарийнхан цолоод энэ тэлэгчээ ингээ бариус хийж оруулаа шүү дээ. Тийм. Тэгэх юм бол энэ тэлэгч нь сайн барина. За. Тэгэхгүй зам хүмүүс нэг шууд яг энэ хэмжээний хэмжээний өөр ингээ цолоод 8 өрөм. 8 өрөө цолцоод шинч нь барих юм сулгалчдаг байхгүй. А ингэж бариулчаад дээрэс нь хүн тавилга юм л тогтоохч байгаа бол ардтал нь шингэ хадас гэдэг байгаа. Тэрийгээр давхар хийж өгөөд тэгээ бариулчих юм бол наа. Одоо за блокер барьлага барьлаа гэж чинь ингээ сайхан өрчих юм. Донд нь ингээ шавар хийх юм уу, хөөсөр ингэж өрөх юм уу? Сүүлийн үеэр нь дандаа хөөсөр өрдөг болж байгаа. Хөөсөр хооронд нь залгаад тийм. Ягаад гэвэл хөөсөр өрсөн шавар өрсөөр ялгаа байна л да. Шавараар өрөхлөөр яг өрсөнгөөсөө ингэ цантаад байдаг. Ингэ цантаа. Завсраа. Яг ингэ одоо үл өрчөөд дотороос нь замаас гээж ингэ харангуут яг нэ блокны хэмжээ ингэ харагддаг хөөх. А хөөсөр өрсөн тохиолдолд тийм байх уу? Дулаалдаг л байхгүй тэр наа. Шаврагаад тэр нь бол наалтцсан та. Зориултгаа тэ блокны хөөсөд гэдэг хөөсөд байгаа. Тэгээд тэр чинь хаан дотор хаан дотор талт нь ингээд замаас гээгээл хан маань явах шаардлага байдгүй юм уу? Яа тийм дотор талаа явах хэвчээ. Одоо сүүлийн үед технологи тэр нь шавар маавар чинь хосогдлоо шүү, хоцрогдлоо шүү. Шууд л одоо хаан дээр хулсаа тавьж чаднаа шүү. Энэ зэрэг дахиж ингээд замаас гээдэл нүүстэй л илүүд тоо лобо мобоч одоо хосогдлоо. Хулсаа авсан чинь юм нэг одоо иймэрхүү өнгөлгөөний доторлогооны материалууд гэсэн үг үү тий? Одоо нэг гоо амны орон сууц ялангуяа хабрид хаус болчлоо. Хабрид болчлоо гэлтэгдэн штэ. Дулаан алдагдлалт баг тиг ховтой те дулаалгадл байхгүй гэд. Тэгэд ийм байх боломжтой юу? За тэгэд полистирол блокер ийм хабрид хаус барих боломжтой. Бүрэн боломжтой штэ. Эсвэл одоо хабрид технологич нь полистиролоос үүдэлтэй. Одоо
юу уустэ кана таваас энэ гэдэг бас төрчлээ адилхан хөөсөл орж байгаа шүү дээ. Хөөсч нь полистирол гэсэн. Тийм. Тулааны гэрээс хамгийн хямдар шийдэж байгаа ганц материал бол хөөс. Хөөсн дотор шатдаг шатдаг хортой хорвоо гэж байгаа. Канад технологич ингээд нэг 10 см орчимл байд юм лээ шүү дээ. Тийм. Канад байшин ууд чинь. А блокон байшин чинь хэд үед 24 гэж байгаа. 30-36-ыг та дотор өрөө оронд болоод ирчих юм бол 12-тэй 18-тай 10-тай байна. Энэ яан зэн үс юм чигээр. Тийм байна та. Зөв. Олон одоо зөвлөх барилгууд л ер нь их зөвлөд байдаг. Одоо газрын ачааллаа даацыг багасхын тулд хөнгөн материалаар хийгээ. Тэхэнгүүт бид нар ийм ойлголт байгаа даа байхгүй юу? Одоо нэг том орон сууц баригдаж байгаа тий. За ингээд бүтэн бетон цутгалтаар хийчихэж байгаа тий. Нэг одоо каркас маркас юм. Тэнгүүт ингээд дүүргэлтэй блокоор хийнгүүт одоо худалдан авагч нар нэг тийм өө наа чи баг блокон байшин штэ тий. Наа чи баг хэврэг байшин штэ гэдэг ийм цуурай ойлголт байгаад идэг юм. Энэ одоо зөв юм буруу юм уу? Наа чи одоо нэгэнтээ ингээд барилгын баг нь ингээд цуцаан баг нь ингээд дээрэс нь дам нуруунууд нь бүгд 10% бетончлаа болцсон байна штэ. Тэр дунд нь нэр хөнгөн материалаар дүүргэлтэй маш зөв байхгүй. Дам бетон босглолоороо ингэж хүнд болоод амар хүнд болж байгаа шээ. Тоошоо ингэж ингэж суулт. Би одоо 88 та амны орон сууц ингэ барьлаа гэхэд чинь энэ 88 та байшингийн блок ер нь хэд орчим болох вэ? Таны үнэлгээгээр. 88 та байшин за 24 анаар өрлөхөд өндөр нь таас өндөр нь 240-тэй байхад 16 куб блок болт. За. 16 куб блок чинь за 3200 хавцаа блок юм. Нэг нь 3200 юм уу? Нэг байшингийн хэл барихад болох юм тийм үү? 3200. За би тооны машинар бодоод тавьдаг. 16 гөр чинь хамаа болох 230 мянга зарах. А 3680. 88 та байш шүү дээ. 88 та байш. Тэгээ наан төрч юм нэмэгт, цонхнууд нэмэгдэн, дээвэр нэмэгдэн, дулаалга нэмэгдэн, тавжилт хамгийн гол нь хундаа. Дулаалга нэмэгдэхгүй шүү дээ. Дулаалгыг шаардлахгүй манай болох юм. Байхгүй тийм. За би барилгын салбарт бол нэр аач байхгүй. Гэхдээ яг хүн болсных нэг өөрх амьны орон сууцыг барьмаар байгаа байхгүй. Тэнгүүт юунаас эхлэх вэ? Яах вэ их үгтэйгээ огт мэдэхгүй байна. Тийм учраас та энэ салбарт ажиллаж байгаа хүний хувьд өөрийнхөө амьны орон сууцыг байрлаж байгаа хүмүүст газар сонгохоос ахуулаад тий. За тэгэхээр яа юм юм дэ шат дараатай ажлуудаа хийгэрээ гэдэг зөвлөгөө өгөөч. Газар сонголт бол нэлээд чухал да. Намхтай газар, уулах газар. А тэгээд эсрэг газар тэгэл байна. Тэр газар болгон дээр нэг барилгын суурь технологи нь өөрөөр төгөхгүй. За эхлээд л одоо намхтай газар бол хамгийн шинэ хамгийн хэцүү шүү дээ. Хэцүү. Амьны орон сууцны хувьд ярьж байгаа шүү дээ. Тэрнээс шиг барилгын хувьд яриаггүй шүү. Яриаггүй тийм. Амьны орон сууцны хувьд ярихад бол одоо нэг намхтай газар бол гадсан суурь гэж үү. Аа. Тэрийг тохирмж шүү дээ. Одоо намхтай газар чи яагаад гэвэл хөлтөө, овоогоо, тоогоо янз бүр суулдаг байхгүй. Тэгээ намхтай гисэнгүүд нөөц ингээл хөвдөө орчдөг. Уул олонго тавилгуудаар байрлууд цэлгэжтэй байхгүй юу? Яа бурхан тэнгэр мэн. Шугам суурьгээд нэг шалан дээр нь байшин барьчлаар доороос оож таагаад юм болчихсон. Хундам нь хаагараад. Тэгээ гац цэр гэдэг маань болохоор юм дөрөн уулын дээр гац ингээд бетон усах шүү дээ. Газараас хөндөй гэсэн. Аа. Тийм биш. Тийм суурь хэлчихвэр. За намаггүй гоё яг гоё хуура газар байлаа. Яг гоё намаггүй стандарт гоё хөрстэй газар хуулсан үндсэн хөрсийг нуулаад. Тэгээд шугам суурьо хийгээд шугам суурь гэдэг чинь бетон суурь өстэй. Шугам гэдэг нь бол одоо ингэж дөрүүлжин л гэсэн үг. Одоо 8-аа та ингэ байшин барьлаа гэж бодож тээ. Тийм. Ингэж ишиг ингэж дөрүүлжин гэсэн үг. Гадны суурь өдрөө доош ингэ дөрөнгөс нь гадс ингэ зовж байна гэсэн үг. Аяган суурь гэж. Аяган суурь гэж гондамтайгаа цуг юм байна. Аяг шиг хэлбэртэй. Бетон суул бетон суух гэсэн үг. Тийм аяган суурь чинь ингэж дондог маш ингэ савлаад байхгүй юу? Тэр үүнд бол юм гадсах юм гадсан юм гэдэг юм. Газар нь ухчих байж байгаа шүү дээ. Тийм байна. Газар нь ухчих шүү дээ. Аяган суурь. За суурь тутагчлаа. За суурь тутагчлаа. За дээрэс нь одоо төрөний хэлсэнчлэн тэ. Ергэд бол хөнгөн материалаар л одоо суурь байж байна. Одоо жишээлбэл одоо за тоосгоор барьлаа гэж бодоход суурь мэдээж хийх юм бол байгаал яг нэг тоосгоор юм жид өргөн хүнд онцтой шаардлагатай болчиход шүү дээ. А за бостерол блокер шиг аваад ярихад 30 см өргөнтэй л хүнд онцтой хангалттай. Тэгэл тэрэн дээр тасаа болох бүрээ. Аа. Би орчж байна. За тэгээд бохоро дотроо соролттой хийх гэж байгаа шүү дээ. Тэр одоо юуныхаа газрынхаа юунаас хамаа. Онцгой шалтгаалаад. Аа. Хоёр хатуу газар тавьвал шууд байшингийнхаа гаражтай явахшул гаражаа шууд орно хийсэн ч болно. Аа.
Тэгээд гарашууга оруулж ирээс оруулаа харцдаг. Аа. Та шингээлтэй ер нь бохир зэрэг бохир шийдвэл янз янз байгаа. Аа нөгөө жоохон намрах суултдаг газар бол байшин гац доорош 15 м зайтай. Холоо цоног байршуулах гэсэн. Аа. За тэг чин. За тэгээд одоо барилгын гүйцэтгэл дээр ярахад нэгд болоод нэг байшин барьлаа гэд янз янзын баригадуудаар тус тус нь ингээ бариулах юм бол үнэлгээ өндөртэй зардал гараад идэх хэрэггүй. Тэгэхээр одоо анханасаа нэг найдвартай компани мөн эсвэл найдвартай баригад хийсэн судалж байгаа. Тэднээс эхнээс нь дуусчлан хэрэгжүүлэх юм бол зардал багтаа. Энэ блокер ягаад дээвэр хийж болдгоо? Блокер ягаад дээвэр бол хийж байгаа хэцүү. Таазал хийж байна. Одоо манай полистирол блокер чинь шал байна, хан байна, тааз байна. Тэр ихэд ингээд вакуум болчихж байгаа юм. Ямар ч дулаа алдах гэж болчихж байгаа юм. Тийм байна. За дулаа алдах ганц газар нь тэр хаалга цонх хоёр. Тийм байна. Тэр өөрөө одоо цахилгаан зөв нэг энгийн хэрэглэлээр энэ тэн үүдэг штэ. Тийм. Орсож бай, хатдаж бай тэн тавилаа гэж бодход яг битүү ингээд 8-8 байшин таазын позитролоор, харийн позитролоор, шалын позитролоор хийгээд тэн залхаад хоёрхан тэн амталтай 8-8 байшин. Тэр тэнэ залхад өвл яг идрисийн өвлийн хөдөнд яг цэглэхний зардал нь 200 мянгал гарч байгаа. Яг идрисийн хөдөнд шүү дээ. Бус зөөр дээл 100 мянга орчихно. Зарим бай амны оноо суудлаас үл хөдлөх гараад үл хөдлөхийн гэрчлэгээ гараад те. Зарим дээр нь гэрчлэгээ гардаг юм ямар очихтой юм. За одоо сэндвич байшингаар барих барьсан тохиолдолд үл хөдлөхийг гардаг шүү дээ. Ягаад гэхээр тэр нуу задлаад ингээд аваа явчихна. Гэдэг утгаараа. А манай блокн дээр бол үйл хэрэг шүү дээ гарна шүү дээ. Ер нь сэндвичэн дээр гарахгүй. Сэндвичэн барилга дээр гарахгүй. Угсмал одоо зөөврийн бий суудаг шүү дээ. Тэндэр үйл хэрэг гарахгүй. Энд хоёр төрөл гардаг. Угсан дээр нэргээд гарч байгаа шүү дээ. Үйл хөдлөлийн гэрчлэгээ олгоцсон байдаг. Нөгөөх нь хөдлөө явцсан байх л тийм. Ямар ямар үйл хөдлөх байх вэ гэдэг шүү. Үйл хөдлөх гэдэг чинь суурьтай, хондаантай. Тэгээд блок юм уу, тоосог, модон, мотор барьсныг л үйл хөдлөх тооцож байгаа. За өнөөдрийн зочин удаан жаргалын хувьд маань Монголын уулуурхаан операторуудын холбоо гэж төрийн бас байгуулгын бас тэрүүнээр ажилладаг тийм. Энэ холбоо одоо ямар учраас байгуулагдсан юм? Ямар ямар ажлууд хийв? За манай холбоо 2019 онд одоо уулуурхаан салбарт ажилладаг тэр донд оператор найзуудтайгаа ярилцж байгаад өнөхөр л одоо толгомдсон учраас нь холбоо үүсгэн байгуулсан. Тэрнээс нь дурандаа нэг юм холбоо байгуулсан лат ийти гэсэн юм бол байхгүй л дээ. Яагаад нэг холбоо үүсгэн байгуулсан бол байгуулсан бэ гэхлээр одоо бидний нүдэн дээр яг ажиллаа хийж явж байгаад одоо жишээл техникийг үүс тойрог үйлчлэг хийж явж байгаад ч юм уу те машин өдсөн байж ботом нүргөтэй байж хаад засвар хийж хаад дээрэс нь ботом шуланхан задраад газар дээр нас орж исэн тохиолдлууд байна. Пох. А нэг нь болохоор та машинтай тойрог үйлчлэгээд ч юм уу ингэж ээлж хүлээлсдэг. Нэгүүд нь доор нь хүн байгааг мэдэхгүйгээр ухаад нэгэн хавьстаараа гарсан тохиолдлууд байна. Гар хөлөөд астуулсан. Нүд галтрам галтрам тохиолдлууд байдаг байхгүй. Тийм. За тэнгүүдлээ нэг одоо ярьсан нэг тухайн компаниуд нь ар гэрт нь хэдэн төрөг бол нам давдаг. Эсвэл нийгэм юу ч болоогүй ч гэсэн тэгэл явж идэв. Компани үйл ажиллагаа хэв явагдараа явуулчлаад. Тэгээд дотор нь ажиллаж байгаа хүмүүс нь дарга нараас хайгаад юм ярьж чадахгүй. Тэгээд ажил хамт олонуд нь юм байна. Мэдээж нэг хамт ажиллаж байгаа хүн нэг нь бас урцсан эсвэл гар хөлөг мэдээж тийг дундаас ажил цалингаас тэгэл ханд манд босгоод тэгэл өгдөг гар эрт нь өгдөг. Нэгдүгээр тийм асуудал. За хоёрдугаарт нь одоо энэ операторуудыг чадахжуулах сургалт үнэлгээ үнэлэмж энэ дэвшүүлэх тийм байгуулгад хомос тийм шүү дээ байдгүй байлаа. За энэ эсрэг сургалтын төв үүсгэн байгуулна гэж зорилготой бас одоо үүсгэн байгуул цогцолтой хэлцэн мэдж байгаа. За 3 дугаарт нь тэмцээн оролдсон болдгоо. Яг л нэг хэмтэ ингээл өглөө гараад орой боодог 14 оноо тэмцээн ажиллана. Хотод ирээд 14 оноо амрна. А тэг холбоо үүсгэн байгаас өмнө юу байсан? Ростергийн асуудал байдаг байлаа. Заримдаа 30 хоног ажиллаад 10 хоног амрах ч юм уу. Тийм. Заримдаа 30 хоног ажиллаад 5 хоног. Заримдаа бүр амралгүй тэнцээ. 2 хоног сар бол. Тийм. Пөх. Тэгэл зоныг тэр нуурга дээр л ар гэрэнд юу болж байгаа гэж мэдхгүй нэг л хэдэн дөр явуул. Тэгэл байхгүй. Эхний нөхрийн харамд. Гэрүүлээ харилцаа ингэ хүн дэрэг.
гэр бүл салбарт маш ихээр нэмэгдсэн. За энэ эсрэг манай холбоо ус ер нь эсвэл одоо энэ бүх болох асуудлуудыг операторт хүмүүс дооллоо олсыг хамгаалъя гэдэг үтнэс холбоо үүсэн байгаас хойг. Тэгээд энэээс тодорхой үр дүн гүйцэл гарсан л да. Одоо ростерыг хуульчлаад 14-14 гэдэг ростерыг хуульчлаад олголоо. За тэгээд Монгол банк утгаа улсын хэмжээний тэмцээний зохион байгууллаа. За тэгээд операторууд яг чадамжийн үнэлдэг үнэлгээ баталгаажуулах институттэй хамтраад яг за энэ яг тэтгэл төвшингийн оператор аа гэдэг тодорхойлцдог боллоо. Сургалтын төвөө үүсгэн байгууллаа. Тэмгүүд давалтаа ажиллаж байна. Одоо Mine Pro гэдэг 2024 онд үйлчлэн чуулах малайхын цааталтай чанжин бүлгийн натал дээр болох юм. 4 хоног. Тэн дээр одоо манай албаас оператор тах хүмүүс туу болж ихтгэл тавина. Дээрээс нь 4 хоног. Экскаватор, бульдозер, гритер, дамп гэсэн төрлөөр дөрвөн төрлөөр тэмцэн зөхих уур чадвар юм. Тийм. Нэг бол шалгалтлах. Эндээс шалгараад төргөн болсон 4 оператор байна шүү дээ. Тэр 4 оператор одоо дэлхийн глобал челленж оролцох нь үсэж байгаа. Өө зац бүр. Нөгөө нэг интернетээр бичлэгний яваад идэв шүү дээ. Нөгөө экскаватор авснаа л энд нэг ус ингээл аваал аяга мэгэнд хийгддэг нэг уур чадрын тэмцээн мөн үү? Мөн мөн. Тэр чинь л аахгүй. Эргээд би өөрөө тайм сонирхолтой байсан аахгүй. Өөрөө барьж байгаа та. Тэгэл одоо ачил мачилт хийчихэл за одоо чи ингээл шороо ачаал дап ачаалш зарим нэг шинэ хэлэн донт чинь сэрэхгүй. Түмэд нь одоо толь шүү дээ. Толь нь ингээд тогшч өгч тэгээд шилэнгара пөөх хатлахгүй ингээд пөөх тэр чи одоо тэгэл шанган дотор нэг чулуу ингэж хийж хагаад яг нэг кабиныган дээр порч гэдэг юм. Тэн дээр ингээд шийтэн яг порч дээр нэг чулуу таа. Тэгээд тань тэнөө чи сэрэлтэй яах. Гүй бас нэг хөгслөө хөслөө гэдэг болно шүү дээ орохоор бас. За зарим нь ингээд шөнийн хэлнэ гэсэн унтаагаар ингээд явчихсан. Тэгэл аччихвал явуулна шүү дээ. Тэнүүд явж очих уцаа ачаатаа өрөдөр. Е фулхам фулхам орч өрөдөр. Ий хөрхөлтэй. Гайвуу юм болно шүү дээ. Тэгээд ерөнхийдөө тий одоо сүүлийн үед орхоод эмгэгтэй оператор бас нэлээр нэмэгдэж байгаа. Амьдлахан сайн байгаа. Эмгэгтэй операторууд мөн эрэгтэй жидэгд бол ой юм ч ажилтдаг байхгүй. Яг л нэг анх нэг юм заагаад өгч нэг оронгот нэг нэгтж штэ тий. Нэг за ингэж л явах хэрэгтэй шүүгээр яах вэ? Яг л тэгж. Эрэгтэй жидэгд замаар яваад ингэж байна шүү дээ тий. Манай үсэд айл давчцгаар зам юу байна болохгүй юм аа тэрлүүн дэг. Нэг жигэр хайгуул хийгээд ямар сайн тал тэр одоо экскаваторын юу гэдэг нэг чин копшн. Шанга. Шангаар одоо тэгж зүггүүт чи өөр юм хийж яах вэ? Энэ зэм оролдог. Тэгээ энийг ингээд тэмцээн оролдон дорыгаас шалгаас өөрөөс мэдэрч мөрөн шти. Тэгэхээр одоо хөгжүүлдэг газар байх гэсэн юм бол албаг усан байгуулсан та. Тийм. Энэ сонирхолтой юм байна те. Ерөнхийдөө манай цэгийн цэг бол би бодсон нэг цэг л байгаа. Ганц дэлхий гэдэгх го. Одоо юм техник технологи хөгжиж байна. Сансар докторгууд те одоо дэлхийгээс гадуур дагуул ингээд жижиг жижиг үүсчмэл гаргууд байдаг байхгүй юу? Эндээс нь дэлхийд байхгүй үнд металлууд ингээд байна. Эндээс дэлгүүр ингээд олбуулаад сансрын технологи техникүүд ингээд хэрэглэх үнд металлаа олбуу гаргаж ирдэг шүү дээ. Тэглүү яагаад Монгол оператор явуулж болохгүй юм бэ? Тийм шүү дээ. Сан дэлхийн сансрын төвшөнд гаргамаар шүү дээ. Тийм зөвхөн сонсож байгаа юм шүү тий. Тийм албаралт явуулж байна. Сарндар хүртэл олмол тэгээд эхэлсэн ингээд хаттын компаниуд олборлол тэгээд эхэлсэн байна шнаас хамаас. Сарндар яагаад оюутлах компани салбараа байгуулж болохгүй юм бэ? Болохгүй гэж дээ шүү. Тийм том зорилготой л явж байгаа чинь юм уу? Том юм тий. Том юм наардлагаар шүү. Тэгэхээр хүний хобби гэж бас гоё штэ. Өөрийнхөө бас өөрийнхөө мэржил нэхт хүмүүсийн дуу хоолой болохыг хүсэл тээ хөдөлмөрлүүлж хурцтгаж чадсан байна. Тэгээд Монголын уул уурхайн операторуудын холбооны одоо төрийн бас байгууллагын үйл ажиллагаанд амжилт хүсье. Удахгүй болох гэж байгаа тэмцээнд амжилт хүсье. Залуу хүний хувьд одоо улс төрт орохоор шийдсэн байгаа. За тэгээд иргэний зэрэг ногоон намаас одоо хаан үлдвэрт нийслэлийн сонгуульд нэр дэвшиж байгаа. Яагаад нэр дэвшиж утсан? Одоо байгалийн баялга өөртөө яагаад бид нөхөртөхгүй юм өөртөх гэдэг нь шүү дээ юм уу тийм үү? Одоо жишээл оюутлагаас бид нар ноглоо ашиг багчаа. Эрдэнэс таамаглаас энэ Монгол улс долболт хийж байгаа бүх луурхагнаас юм бол тодорхой хэмжээний ноглоо ашиг одоо Монгол улс ирэх болгон авчих хэрэгтэй байна. Тийм. Хуулийнхаа дагуу шүү дээ тэр бол тийм. Жижигч бай, томч бай бүгднээс нь тодорхой хэмжээ тэр компани ямар ашиг олж байна. Монгол улсын
нийт иргэдэд ерөөхдөө бол тодорхой хэмжээ ашиг өс. Заахан зөвхөн уус татвар өгөх биш. Тэрнээс гадна ногд ашиг ер нь өгч их хэвчээ. Энэ тогтол, ийм тогтолцоороо шилжүүлэхийн тулд шалд нэгдсэн тийм. Шалд нэгдсэн. Дээрээс нь нэг петрочны ташин томсог гэдэг одоо нефтийг том өөрлөлт гаргаж штэ. Тэгсэн мөрөө амар их нефтийн өртлөө өөрөө тотооддоо бензин үйлдвэрлэж чадахгүй. Гаднаас импортлогдвол гадны хараан тунд ингэ орцсон. Энийн эсрэг тэг би ирэх явахгүй болохгүй мэн гэсэн. Нэг өгөгдөл донг гэж орж ирэл явсан да. Тэгээд ерөнхийдөө юм бол намд их дургүй байлаа. Тэг яалч явахгүй н тогтолцоон яалч явахгүй нам руу шилж. Намын нэг хараатай байж ижил уус төрд орохгүй болохгүй болгоо хийсэн болохоор. Тэгээд иргэний зөрийн ногоонд яваад орсон байх хэлээр одоо зориг агсны үүсгэн байгуулсан нам. Зориг агсны үүсгэлд тэр юм тийм суурилсан. Одоо яг миний яг зордгийг өмнө хилжсэн хийжсэн. Тэрний одоо ярьжсэн кейсүүд шинүүдээс сургамж их авдаг. Тийм болохоор нэгэн зэрэг ногоо нэг сонгосоохоо. Ямар үзэл баримтлал барьж өөрийгөө таниулъя гэж бодож байгаа юм. Би суурнаасаа хэм бол багасаа л хөдөлмөр хийгээд. Уулгай хийсэнгүү, заллин хийсэнгүү. Багасаа хөдөлмөрж яг бор зүрхээр өөрийнхөө одоо хийх чадах юмаа хийгээд ингээд өдөр хүртэл ингээд боочсон байна шүү дээ. Аа тэгээд хөдөлмөлөө гараад ирлээ. Ингээр гарсан чинь нийгэм болохоо яжээ. Гарсан чинь одоо зээд үеийн ингээд залуучууд байна. Өөрөө л болж байгаа бас тамаа. Улс их орны яам яа над хамаа гэсэн нэрөөсөө өсөөг хандлагатай болсон. Улсаа гэсэн сэтгэхүй байхгүй болчихсон. Дээрээс нь өв ууламжлал, өв соёлоо алдагдчихжээ, мартагдчихжээ. Тэгээд энэ дээр яг энийг засах ганц шийдэл нь эсвэл гэр бүл. Одоо энэ Монгол улсыг нэг үйлдвэр гэж бодлоо гэж бодсон шүү дээ. Тэгэхэд бид нэг муу баранг бүтээгдэхүүн үйлдвэрлээл. За манай босоог үйлдвэр байлаа гэж бодод нэг баранг бүтээгдэхүүн үйлдвэрлээд гэсэн. За ягаад тийм баранг бүтээгдэхүүн гэдэг байна гэхэлээ. Энэ одоо гэр бүлийн хүмүүжил яс сутгыг ойлгоогүй байгаа аав ээжүүд хүүхд гаргалаа. Тэр хүүхд нь зөв хүмүүжлээгүй бас болж нийгэмд гарч ирэх мэтлээ. Аюултай хүмүүс төрж байна. Ингээд одоо бусдад зүгээр чадахгүй бай, ажил хийж чадахгүй байна. За энэ даймжираад удам судлаа мэдгүй байлаад хамаад задан гот ингээ хоорондоо суулж байна. Тийм бол одоо гэр бүл доктортой яг зөв төлөвшөх юм бол улс орн яг л тийм л байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ шал одоо гэр бүлийг л яаж зөв болох вэ гэдэг тал дээр нь ажиллая гэсэн бодолтой байж байгаа. Ажилтнаас амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа.